бүтээл миний ирээдүйд шилдэг төсөл зөв уралдааныг бас ингээд уламжлал болго зохион байгуулж ирсэн. Гэхдээ жил болгон өөр өөр нэр нэршилтэд явж ирсэн. Тэгээ энэ жилийнхийг бол одоо миний бүтээл гэж нэрлсэн шалтгаан бол тэр хүний ертөнцийн өөрийн бүтээл өөрийнх нь ирээдүйг бий болгох учраас ийм нэр одоо өгсөн юм шүү гэдгийг энэ жилийн уралдаанд бүгнэртээ бас хэллээ. Тэгээд энэ уралдаанд нийтдээ 2100 гаруй сурагчид оюутан залуучууд маань оролцсон. Тэдний төлөөлөл болж таа бүхэн маань өнөөдөр бүрдсэн гэсэн. Тэр олон одоо 2000 гаруй хүүхдүүдээс өөрсдийн одоо мэдлэг, ур чадвар, авьяас, мэдрэмж, ур ухаан ингээс сэтгэл зүтгэл шингэсэн ийм сайхан бүтээлүүд болсоо гэж дүгнэж байгаа. Манай баг маань сургуульд 66 сургууль төр ингээд хашаа дотор байдаг нэг эвдэрхийн хуучирсан хүлэмжтэр төсөл бичсэн л та. Тухайн төсөл төр бичсээр ингээд илүү одоо тухайн ингээд төсөл төр нөгөө тухайн хүлэмжтэр бидэд ингээд засвар хийгээд сайжруулад өөр бас хичээлийн ингээд өөр нэг байр болгоод тэгээ өөр бас хүн орчин биологийн зэрэг ингээд олон төрлийн хичээлүүдэд ингээд оруулах юм хөт төсөлдсөн байгаа. Энэ төсөлөөр бичснээр бид хэдийн жишээ нь одоо Монгол улсад ингээд эмчийн мэрэгжил ингээд зарим нэг байгаль ухааны ингээд холбоотой ингээд зарим нэг мэрэгчлүүд маш их тотног байгаагаас болоод тэгээд ингээд мэдлэг аягүй байгаагийн шалгалтаа бас ингээд хүүхдүүдийн нөгөө байгаль орчинд хандах ингээд мэдлэг бага тэгээд жишээ нь ингээд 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 зүгээр л ингээд уламжлалт ингээд ногоон зүйлэндэг гişэ явж байгаа нүртэл ингээд ямар ингээд мэдлэг нь тотог байгаагаас ингээд хэлчихлээ. За тэгээд манайх болохоор хоёр төсөл энэ хүү уралдаанд явуулсан. За тэгэхээр нэгдүгээр төсөл нь болохоор жаргалтын номсон, хоёрдугаар төсөл нь болохоор явуулын номсон гэсэн хоёр төслөөр энэ хүү тэмцээнд оролцсон байгаа. Тэгэхээр энэ хүү тэмцээнд оролцсоноороо бид нар маш олон зүйлийг сурч мэдсэн. Яг төсөл гэж юу байд юм бэ гэдэг нь мэдтгүй байсан хэрнээ энэ төслийн тэмцээнд оролцсоноороо бид маш олон зүйлийг мэдэж авсан. Мөн дээрээс нь маш олон бэрхшээлүүдийг хамтдаа даван туулснаар үнэхээр хамтын ажиллагааны нэгдлийн тэр үйл явц ямар амар хүчтэй хүнд нөлөөлт юм бэ гэдэг бас маш сайн ойлгож авсан. Энэ явцад манай ангийн багш маань болох цолмон багш маань биднэрт маш их дэмжлэг өгч бидэнд маш их тусалсан. Энэ тусламж багштайгаа маш их баярлаа гэж хэлмээр байна.